би ардчилсан намаас нийслэлд сонгогдсон цорын ганц гишүүн байгаа. Тэгэхээр энэ нийслэлтэй холбоотой одоо энэ бүх асуудлыг бол одоо яг бүрэн эрхийнх нь хугацаа дуусах үед бол энэ Монгол Ардын нам мөрийн хөтөлбөрийн биелэлтэд танилцуулах бах. Нямбатар сайдаас нэг зүйлийг одоо амжилтan гуймаар байна. Баянгол дүүрэг засаг дарахгүй 8 сар болчихлоо. Монгол Ардын нам бол тэнд олонх байгаа. Тэгээд одоо сураг сонсоход бол дотроо Монгол Ардын нам дотроо 2 хуваагдаад тэрнээсээ болоод засаг дарга огцруулчихсан. Би дүүргийн засаг дарга хийж байхдаа 8 сар өтөхөөр баг 8 хоногч ер нь нэг ихтшээ нэг томлмоо имлэг твтгэд л хэцүүл байдаг штэ. Үнэхээр хэцүү. Өдөр шүнгүү асуудлууд нь гарна. Сая би оцсоо хогондоо дарагдцсан эзэнгүй ашиг л байлээ. Тэгэхээр та энэ Баянгол дүүргийн засаг дарга дээр нэг онцгой анхаарч нэг яралтай томлох хэрэгтэй. За өнөөдөр Алтай хотхон дээр оцсон баярлалаа. Энэ бол 8000 гаруй өрхтөө нэгч сургуулгүй нэг цэцэрлэггүй хотхон байгаа. За би энэ хамгаалалтын сайдэд нэг санал хэлсэн. Түгжрэлийг бууруулах чухал хэрэгсэл бол энэ том хотхонуудад бага сургуулиудын байгуулчаад улсын сургуулийн харьяа болгочхоо. Тэгвэл түгжрэл буурна. Энд ганцхан багш заадаг. Тэгэд энэ хамгаалалтын сайд энийг хань хүлээж аваад Алтай хотхонд бага сургууль байгуулсан. Тэр би бусад одоо ийм том том хотхнуудад ийм бага сургуулиудыг байгуулуулад өгөөч ээ. Хамаагүй түрээсийн гэрээгээр ингэч түгжрэл бол буурна. Хүүхдүүдэд, бага насны хүүхдүүдэд бас хол явахгүй аюулгүй байдалд нь бас чухал байгаа. За энэ хуулийн хүрээнд тавьж байгаа асуудлыг бол би дэмжиж байгаа. Мэдээж бүгд л одоо түгжрэлээ бууруулъя, гэр хорооллын асуудлыг шийдэе гэж байгаа. Гэхдээ би зүгээр энэ хэлбэрийн хувьд гайхаад байна л да. Ийм бие даасан хууль гарах нь одоо хэр зохимжтой юм. Жишээлхэд хууль тогтоомжийн тухай хуулиар бид нар чи аливаа зүйлийг давхардахгүй одоо хуульчилж өгдөг. Татварын хууль бол татвартай холбоотой юм бол татвар. Гэтэл энд чинь хоёр нийслэлийн хоёр хаас асуудлыг нийлүүлээд нэг ингээ хууль болгочихж байгаа юм л да. Тэгэхээр одоо цаашдаа бид нар нийслэлийн асуудал болгон дээр хууль оруулах юм. Нийслэлийн жорлонгийн асуудалгаа оруулах юм, нийслэлийн хөрсний бохирдлыг оруулах юм. Эсвэл одоо Өвөр хангай аймгийн утааны асуудалгаа ингээд тустай ийм хууль оруулж ирэх юм уу яах вэ? А уг нь бол нийслэлийн одоо юу гэдгийг нэрх зүйн байдлын хууль гэм үү? Өөр одоо хуулиудад оруулаад за мэдээж холбогдох энэ газрын тухай хууль, барилгын тухай хууль гэдээ ингээд оруулвал тохиромжтой байсан юм шүү. Зүгээр би бол энэ хууль тогтоомжийн хуулийн дагуу бол жоохон тийм цохимжгүй санагдаж байна. За тэр 9-6-д та нэг ингэсэн байна л да. Авц зохицуулын менежментийн нэгдсэн системийн нийслэлийн засаг дарга хариуцна гэдэг. Тэгэхээр энэ одоо засаг даргын хариуцах ажил мөн үү? Таны ажил бол маш их ачаалттай. Энийг тэр хотын тээврийн удирдах газар нь хийгээд байж болдог юм уу гэсэн асуулт байна. За сүүлийн асуулт бол энэ гэр хорооллын иргэдээ судалгаа авахд ер нь 60-70% нь орон сууцнд орох дурггүй байдаг юм аа. Нямбатар сайдаа юу гэдэг вэ гэхээр бид нар одоо манай Баянгол дүүрэг дээр орон сууцчулна гэдэг нэг компани гэрээ хийсэн 10 жил болж байна. Одоо хэрүүл нь 10 жил тасрахгүй. Нийсэл нь юмаа гэж өгөхгүй, иргэд нь байраа авч чадахгүй, нүүчгсэн. Хаста үнэхээр уулзалт болгон дээр энэ асуудал яригддаг байхгүй. Одоо хөх сувд гэдэг нэг компани 10 жил. Тэгэхээр бүгдийг нь орон сууцчулах юм уу? Эсвэл одоо бас тэр байгаа газар нь зарим хорооднуудыг дид бүтсчүүлэх юм уу? Энэ асуудал дээр ер нь ямар юм баримтлж байгаа юм болоо гэдгийг асууя. Тэгээд миний тэр хэлсэн хотхнууд дээр баг сургуулийг одоо дэмжиж өгөх ажлыг бас онцгой анхаарч өгөөрэ гэж хэлмээр байна. За, ашгийг нэм батар цаа төрүүлнэ. Одонтой гүшүүний асуултанд хариулъя. Баянгол дүүргийн засаг даргаыг ажилтан томилоод яг 1 сар болж байгаа однага. Ажилт ороод 1 сар болсон шүү. Тий, Сүмэбатар. За, хоёрдугаар Алтай хотхон дээр сургууль барих асуудлаар өнөөдөр би газар дээр нь очиж ажиллаад хуучин нөгөө нэг мэблийн үйлдвэрийн уртлын нэг газрыг аж ахуй нэгжтэй нь тохиролцож тэн дээр улсын 960 хүүхдийн сургууль барих асуудлаар үндсэндээ ойлголцол төрсөн. Одоо тэнд байгаа инженерийн шугам сүлжээг нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой асуудлаар ирэх 7 хоногт зэрэгэлдэх аж ахуй нэгжтэй нь хилцээр ихэр ингээд ийм шийдэл төрөөд байгаа. Тантай 100% санал нэг байна. Бид нар ер нь хэд хэдэн томоохон ийм төгжрлийн голомт болсон хороолууд байгаа. Түүний нэг нь одоо Алтай хотхон, нөгөөх нь одоо Баянзүрх дүүргийн 26 дугаар ороо
их Монгол, Баян Монгол, алим гихмит энэ хороолуудыг бид нар дандаа бүтэн ийм тойрог эргэлттэй замуудтай болгож магистрал руу оруулах чиглэлээр ийм тодорхой ажлууд ярьж байгаа. Өнөөдөр Улаанбаатар төмөр замын дарга хэрлэн захиралтай ярьсан. Бид нар хэрвээ Хуучин Монро мэвлийн хойтлоор тэр замыг тойрог эргэлт үүсгэчих юм бол шууд нарны зам руу бүтэн орооч гарч ирэх юм хөдөлгөөний зохицуулт хийж чадах юм бол тэр авийн хөдөлгөөний эрчмийг бид нар бууруулна гэж тооцож байгаа. За зохицуулттай холбоотой асуудал дээр нийслэлийн засаг дарга гэж бичсэн нь түүний харьяа байгууллагууд тэр дотор Улаанбаатар хөгжлийн корпорац дээр бид нар бие даасан авч зохицуулын үйл ажиллагаа түүний нэгдсэн менежментиг хийх ийм одоо чиг үүргийг хариуцуулж байгаа. Өөрөөр хэлбэл зарим одоо зохицуулууд дээр өнөөдөр төр хувийн хвшлийн түншлэлийн одоо харилцаагаар зарим зохицуулуудыг өөрсдийнхөө мэдлэлд эзэмшээ түүнтэнтэй холбоотой харуул хамгаалт ашиглалтыг хийж байгаа бол зарим нь нийтийн одоо зохицуул байдалтай байгаа, зарим нь аж ахуйн нэгжүүдийн нэр дээр байгаа. Тэгэхээр бид нар цаашид Улаанбаатар хотын авто зохицуулын нэгдсэн судалгаа хийгээд авто зохицуулын нэгдсэн менежмент нэгдсэн системийг нэвтрүүлэхээр энэ хуулиар одоо ийм эрхийг нийслэлийн засаг дарга авж байгаа. Тэрнээс биш засаг дарга нь хийх гээд байгаа зүйл биш ээ гэдгийг хэлье. За дөрөв Ганбат гишүү асууж ирсэн автобустай холбоотой. Өнөөдөр нийслэлийн худалдаа авах ажиллагааны газраас автобусны тендерийн үнэлгээ хийж дууссан байгаа. 5 үйлдвэрлэгч оролцсноос нэг одоо аж ахуй нэгж буюу хятадын Yutong брендийн одоо автобус өнөөдөр тендер шалгарсан гэдэг ийм мэдээллийг би албаныхнаас авсан. Маргааш олон нийтэд мэдээлэл хийнэ. Мөн одоо гэрээ байгуулах, эрх олгох одоо мэдэгдлээ хургуулхээр ингээд шийдсэн гэдгийг хэлээ. Дээд хамгийн одоо номер 1 борлуулалттай евро стандартын ийм одоо брэнд шалгарсан гэдгийг бас таа хүн хэлээ. Зүгээр барууны брэндүүд яагаад шалгаруулж болдгүй юм бэ гэдэг асуудалд ярьдаг. Барууны ялангуяа одоо герман, европын автобусууд бол нэг бүрийнх нь үнэ ойролцоогоор 300-аас 350 мянган еврогоор үнэлэгддэг. Энэ нь нэг автобус ойролцоогоор 1 тэр бумаас дээш үнэтэй байдаг. За одоо энэ тендер шалгарсан аж ахуй нэгжүүдийг бол нэг 60 хэдэн мянган доллараар одоо шалгарсан гэсэн ийм өрдсөн байдлаар үн авсан. За орон сууцтай холбоотой асуудал дээр энэ 12 дугаар сард нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр нийслэлийн засаг даргаас Улаанбаатар хотыг орон сууцжуулах нэгдсэн бодлого хөтөлбөрөөр танилцуулахаар ингээд бэлтгэж байгаа. Таны тэр хэлсэн байршлууд дээр бид нар анхаарна. Одоо энэ хууль батлагдсны гол үндсэн агуулга нь төр газар чөлөөлтийг хийх харилцаанд өөрөө оролцож нэгдсэн байдлаар төлөвлөлт хийж аж ахуй нэгжүүдэд барилга барих тэр боломж дид үтсийг нь татаж өгөх замаар орон сууцчих бодлого явуулах гэдэл энэ хуулийг оруулж ирж байгаа шүү гэдгийг хэлье. За гүшүүд асуулт асуулт тооцоолуулаа.